Гадаадад аялаж явхад хэл нэвтрэлцэхгүй, за үнэн нь ойлгомжгүй. За бүр будилаантай такситай таарч л явсан биз дээ. Харин нэг л application аар хаана ч аялаж байсан таксигаа дуудаж болдог бол хичнээн амар гэж. Тэгвэл Монгол хэрэглэгч нартаа зориулан Tino Super application дэлхийн хэмжээний такси үйлчилгээг нэвтрүүллээ. Tino application аараа дэлхийн 57 оронд таксигаа дуудаж Монгол төгрөгөөрөө төлбөр тооцоогоо хийх боломжтой боллоо. Та Tino application тайгаа байхад таны аялал илүү амар, илүү итгэл төгс найдвартай байх болно. Tino Super application ыг хэрхэн ашиглах вэ? Та өөрийн App Store болон Play Store-оос Tino Super application ыг татаад такси цэс рүү орж өөрийн хаяг болон уг хаягаа оруулаад дуугахдаа төлбөр төлөхөд хангалттай. Үнэхээр амархан байгаа биз? Аялдаа гарахаас өмнө Tino Super application аа татаарай. Tino таны super application.